Ерөнхий ивент тэтгэгч Green Gate International. Vita Bio. The finest lifestyle. Made in France. Adidas брендийн эрэгтэй эмэгтэй биеийн арчилгаа Монд симийн сангийн өөрийгөө хайрлах аяны хүрээнд бүх бүтээгдэхүүн 10% хямдралаа. Dude. Тэгээд ингээ харахаар одоо voice яга хөтлөх болж юу? Хэлээ. Дүү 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 дүү. Одоо ер нь бол найрлахыг бодож байгаа. Одоо тэрний төлөө явж байгаа гэж. За. Тэрний төлөө явж байгаа. Ер нь бол наа чинь айгу гоё зорилго байна. Энэ сувагт subscribe хийхээ мартаа. YouTube чинь дандаа нэг тийм байгаа шүү дээ. Одоо яг хамгийн том жишээ их бол Сербийн Белград руу явлаа шүү дээ. Белградын одоо Партизан гэдэг одоо энэ бол аймар том клуб байхгүй тий. Өөрийнхөө хүссэн юмыг ингээд те ямар ч юм санаа зовохгүйгээр ингээд хийгээ явж байхад би яг амжилтанд бүр дээд цэгт нь хүрэх юм байна гээд өөртөө аймар том зорилго тавих юм бол би яг тэрэндээ хүрч чадах юм шиг санагдсан. Тэр бол одоо жишээлбэл үндсэндээ бидний бясалгал байхгүй. Тий. 3.3 сая хүн амтай байна. Хотод 1 сая 400 хүн амьдардаг юм байна. Нэмэх нь 400 мянган оюутан. Аа за аргагүй юм байна. Нэг хүн олон position дээр байдаг юм байна гэж ойлголоо. Тодорхой. Юу ерөнхийлөгч nutritionist яваад байгаа. Одоо 14 онд явж чадаагүйдсэн. Би 18 онд би нэг зорилго тавьж байсан. Би 18 онд заавал явна даа. Зүгээр бонусанд нь эрүүл л байгаа. Манай улсын хоёр том асуудлын нэг нь эрүүл мэнд. Нөгөөх нь боловсрол. Аа гэл Нөгөө залуу нь гомдчих. Йоо. За дуртайг хаясан. Бэлтгэл сургуультай ингээд яг хаяал хаяхгүйгээр нэг хичээлэл байх юм бол ер нь манай Монгол улсын эмэгтэй тамирчид бол үнэхээр чадварлаг ер нь бол тэмцэгч чанар тий. Булын кейсээр, Андуулын кейсээр, Санчрын кейсээр, Томын кейсээр тий хүмүүсийг мотивац өгүүлье. Хүмүүст мотивац өгүүлье. Сүүг уух юм бол шууд гэдсэн нь гүйлгээд ингээд дүүрээд дүүрээд янз бүр болдог хүн дэлхий дээр 3 хүн тутмын нэг гэж байгаа. Манайх ямар их сүүн бүтээгдэхүүн өнөөдөр бол баястай сайн өдөр байгаа шүү. Тэгэхэд тэгээ асуудалгүй тий. Мянгад нэг, 10,000-ад нэг. Тэгээ яг нэг зүйлийг л ингээ харчихсан. Тэрнээсээ хэзээ ч ингээ ганхдаггүй хүн байсан гэж залууд дурлсан. Мэдээж дурлаагүй эмэгтэй хүн гэж байхгүй хаа бараг. А эрэгтэй байна гэж. Тэгэхээр бол ямар ч одоо жишээлбэл давж болохгүй зүйл гэж байхгүй. А бэрхшээл болгон зөндөө байна. Бэрхшээл болгоныг давж яваарай л гэж одоо шүү залуучуудад хандаж хэлмээр байна. Ерөнхий ивент тэтгэгч Green Gate International. Vita Bio. The finest lifestyle. Made in France. Adidas брендийн эрэгтэй эмэгтэй биеийн арчилгаа Монд симийн сангийн өөрийгөө хайрлах аяны хүрээнд бүх бүтээгдэхүүн 10% хямдралаа.